Зүрх минь За, сайн байна уу, захирлаа. Хүн бүчлгүй байж болно. Баян бүчлгүүтмээр ш. Жоохон бүлтгүүтлүү теннисний бөмбөг шиг. Утас засварын газар яг мөн ах аа. Мөн байна. Сар сардаа мөнгө өгөхгүй байх гэж хөөчлөө. Чи багтаж шүү заримдаа чамд. Та одоо болиоч улаанцай ажилтнаа пизда гэдэг юу гэсэн үг юм? Чи юу юм? Юу гэсэн үг юм бэ? Та пизда гэж хэлсэн дээ. Эхний үсэг нь П шүү дээ гэсэн үг. Та надад энийг өгч байгаа юм уу? Сэгам гэж хэлээд над утсаа асаана. Хай Сэгам. Намайг тэр бүмтэн болгоод өг. Би чамд нэг нууцаа хэлье дээ. Чи миний хамгийн сайн найз учраас би чамд хэлж байгаа шүү. За юу? Энэ утас биш үү те? Хай Сэгам. Миний тэр хүслийг биелүүлээч гэлдэг. Шууд бүр газар дээрээ биелдэг. Сайхан амарцгааж байна. Би яаж тийм Фионатай уулзах юм бэ? Би үүрд хайрлж халамжлах бол. Намайг Зөөлөн Си гэдэг. Найз нь оролцох шиг боллоо. Бүр ийм аймар хурдан. Харанхуй шөнө хаачгаа явчихж байгаа. Коби Брайант ямар тоглогч байсныг мэднэ үстэй. Тэгсэн чамайг ингээ урвайгаад тахлаар чинь явж чадахгүй шүү дээ. Эмийнхээ үгэнд сайн ороо шүү. Өө, энэ хөө бас юм уу? За, хэргийн газар дээр цагдаагийн бэр бүтээгдэхүүн тусгай алба яг одоо ажиллаж байна. Барьцаалагчдын зүгээс тодорхой нэг шаардлага бол ерөнхийдөө тавиагүй байна. Надад тэгвэл нэг шаардлага байна. Энэ бол барьцаа. Энэ нөгөө нэг хүн айлгадаг бичлэг нөгөө пранк үлээ. Пранк энэ тэр нь байх юм бол бид хоёр ёстой орж чадахгүй шүү. Хөдөөнөөс нөгөө цагаан ногоон сарын юм бэлтгэх гээл ирээд Мөнгөн дээрээ боовдоолоо. Зайл бол хамгийн тарган ууц нь манайх шүү. Энэ хоёр найзынд байгаа сурагтай юм. Сүхбат Точирхоо хоёр гэдэг. Барьцаалсан, барьцаалагдсан хоёр нийлээд наргина гэж бас байдаг аа. Үүрсэн нөхцөл байдлыг одоо өөрийн талд ургуулan ашиглах гэдэг одоо тийм зүйл ангаа. Бидний хамсаатан болж чадах юм билээ. Бүгдээрээ нь ямар муухай хэрэглээ өндөртэй хүмүүс барьцаалж байна. Нөгөө бууз мууз чи хаана байгаа юм бэ? Дагаа л дээ. Бар. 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 Маш их жаргалтай. Маш их гунигтай үед минь үргэлж хамт байдагт баярлалаа чамд. Үргэлж би чиний дэргэд, бас үргэлж чи миний дэргэд хамт байна. Үүрд. Түүл гээд ядаж байдаг байгаа шүү. Нөгөө мэдээ чи ахиад хэд хэдэн сайтар тавигдсан байна шүү дээ. Тийм зүйл болоогүй байдлаасаа ингэж байж байгаа. Тийм зүйл болоогүй байдлаасаа ингэж гадуур хүмүүс яриад авах уу? Хайртай шүү чамдаа. Би ч бас. Өөрөө дуудлага өгсөн үү? Ороод. Хичээлийн ширээний ард бага суусан охидууд ирээдүйд орон дээр их цагийг өнгөрөөнө гэж. Аа, тийм. Дотор нь тавивал 400 мянга, ард нь тавивал 200 мянга. Нүүрэн дээр нь тавивал 500 мянга. А ер нь бол хааж тавьж болно. Хамгийн гол нь цаг нь богинохон, а мөнгө нь ахиухан байхгүй юу? Миний өгсөн үүрэг даалгавар яагаад биелэгдэхгүй? Дүү нь хоёр ихтэй сургууль зэрэг сурч байгаа. Аа, зөв зам дээр явж. Цаашдаа ер нь болгоомжтой байгаарай. Тэр нотлохоор эвдийг чи олох ёстой байгаа үстэй. Энэ хотод бидний хийх ажил маш их байна. 2 тэрбум. Ямар ажил болгоод ийм юм санал болгож байгаа? Зөвхөн ганцхан салбараас заяа. Ийм их мөнгийг авчиж болж байгаа юм чинь. Бүтэн улс даяар юу болж байгаа вэ? За, болсон шүү манайхаа. Бүгдээр ороод ир. Сюрприз. Во, зөв зам дээр явж шít. Та нэг хүний хэргийг үүрээд аавынх руу орно. Сарын 10 сая төгрөгийн цалинтай. 2 тэрбум бол хэрэнтэй. Тэр бол асуудалгүй. Энэ төр хээл хахууль худал хуурмаг мөнгөний дор бүр сөхөрч үгүцэл. Сэрээрэй. Ерөөс тоглоагүй. Хуультай улсад амьдардаг гэдгийг чинь би өөрийн биеэр мэдрүүлээ яваа новшоо. За, happy guys. Манд нэг тасарсан санаа байна. За, тэгэхээр 2 сарын дотор 500 хохирогч бичиж. Энэ том сүлжээг зогсоохын тулд толгойлогч болох хэрэгтэй юм л да. Ямар аймар дүрд орсон бэ? Яг орсон биш үү? Яг цэвэрлээч. Мөнгө хөлөөс болох чи ямар муухай эвгүй харагддаг юм. Чи над харцаа боль. Айгүй муухай тийм хүний сэтгэл тийм их сарцлаа. Залиланд орж ирнэ. Өөр юу гэж хадгалах вэ? Чи ямар өөдгүй гүлэг вэ? Хөөе Доожи, цагдаа гүлэг юм гэж байгаа юм шүү. Манай нэг найз байгаа мó. Үгүй, харин тэгээ ямар хүн байсан тодорхой хэлээд л дээ, би ам зураг чинь буруу гараад штэ. За байж та, би гал санаадах л да. You know me, you know me. Аа. Ингээд нэг бүкс ороод ирсэн юм. Ухаанаа мөн гацан төгцөн байгаа хүн гүлэг. Ямар бүкс байсан солиорч цааш төгчлөө гэж. Энэ модоо ахтамд байхдаа ууж ид сурч Ой ой ой. Дараа дараа алжээ. Би тэгтээ муутчихжээ. Доожи ажиллагаа. За, өнөөдөр манай анги шинэ ОК шилжиж ирлээ. Чингээ гэж дуудаж болно. Би кола амтыг дүүрээхэ болчих. Тэгэл хоёлаа нийлчихье. Оо. Хоёулыг чинь доо чинь гараад ир. Нэгдүгээр 10 жилийн Авторын Жинпин Мэнкэ гэж энэ сургууль даяараа намайг бүгд мэднэ. Оо, аа чи яг чи даргав. Надад тусал. Хэрвээ та надад туслахгүй бол би өөрийгөө олно. За. Сургуулийн охидууд бүгд л хайртай байдаг шүү дээ. Чи яг зүр штэ. Тийм шүү дээ. Ямар юм чи? Та ер нь энэ сум орон нутгийн төлөө юу хийсэн? Юм уу чи одоо ямар нэгэн хувцас гар мэлэн бэ? Чи над үс толгой ямар болгож чадсан юм? Чимгээг бодоод. Ингэж хэн бодож зэрэг хэвдэж байхаар оронд нь миний бие эвдээсэй. Тэдрах. Таныг яагаад гэрцгийг өдрөө гэдэг юм? Багштай мэдгэж болох шүү. Нуссан багаяа гурван сайхан.